Монгол үндэсний тоглоом наадгай гогцоод битүү уяагаар тоглож наадах аргачлалыг эрхэм та бүхэндээ зааж сургацгаая. Өнөөдрийн энэ сайхан одоо цахим хичээлээр манай Орхон аймгийн музейн хамт олон Эгшиглэлийн соёлын төвийн хамт олон оролцож байна. Монголчууд эрт дээр үеэсээ хүүхдүүдийнхээ оюун ухааныг хөгжүүлж, авьяас чадварыг нээж, ахваач самбааг нь сорж, битүү гогцоо уяагаар ээдрээд тоглоом наадмааг хэрхэн тайлах талаар өвөг дээдсээсээ сурч уламжилж очсон ард түмэн. Хүүхэд багачуудаа ээдрээ тайлах гогцоо битүү ийм утас маань ийм хэлбэртэй байгаа, тийм ээ. Гараа хэрхэн битүү гогцоондоо оруулах аргачлалыг заая. Битүү утсаа гараандаа орууллаа. Дахиад битүү утсандаа гараа хийлээ. Ийм хэлбэртэй болж байгаа. За, битүү утасныхаа гол руу дунд хуруугаа хийлээ. Ийм болж байна. Дараагийн аргачлал нь ингэж хийлээ. Ийм битүү гогцоо. Энийг юу гэдэг билээ? Хайч. Хайч. Хайчийг хэрхэн авах билээ? За, хайчийг бол одоо хоёр гараараа энэ утасныхаа доогуур оруулаад авна. За, энэ хайчийг авангуут хана одоо хэлбэрийн дүрс гардаг. Энэ хэлбэр энэ одоо дүрс энийг хана гэж нэрлэдэг байгаа. За, ханыг хоёр хуруугаар авлаа. Оруулаад гарлаа. Замаа хоёр гараараа хоёр чиг энэ хоёр чигсийн хуруугаар хоёр чиг юм да. Хоёр чигээр. За, энэ хан нэгээд. За, энэ бол бас хайч хэлбэрийн дүрс гарч болж байгаа. За, энэ хайчийг энэ хоёр хана хэлбэрийг хийлээ. Дээр байгаа энэ замрынхаа энэ хуу руу оруулахаар ингэж харагддаг юм билээ. За, нутгийн дээр эргээд энэгээр хана маань гараад ирлээ. За, энэ бол энэ тоглоом бол ер нь хүүхдүүдийн одоо бас оюун ухааныг одоо хөгжүүлэхэд зориулагдсан дээр үеийн хүүхдүүд бол энийг бол хүмүүс бол тоглодог байсан. Ахваач самбаа бас сорьсон ийм тоглоом байна. За, энэ тоглоом маань ингээд үргэлжлээд одоо ингээд яваад тэгээд энэ тоглоомоо буруу авсан нь бол одоо хожигддог. Хожигддог. А зөв авсан нь бол хождог ийм дүрмтэй юм байгаа маа. Хүүхэд багачууд бүгдээрээ саяын одоо цахимаар заасан хичээлээ давтацгаая. Битүү утас, битүү утас, дахиад гогцоо дээдрэг орлоо. Дахиад энэ гогцоо дээдрэг орлоо. За, энэ юу? За, энэ хайч хэлбэрээр авсан байна. За, энэ хайч хэлбэрийг ингээд хоёр утасныхаа доогуур оруулахаар энэ хана хэлбэрийг гарч байгаа түрүүн одоо заасан. За, энэ хана хэлбэрийг одоо хана хэлбэрийг хана хэлбэрийг утсаа бол хоёр талаар нь оруулаад, за, тэгэхээр зам гэж нэрлэдэг. За, энэ зам хэлбэрийг бол хоёр талаас нь чигсийн хуруугаараа оруулаад одоо энэ доогуур нь оруулаад, за, энэ хайч хэлбэрийн гарч явж байна. За, нутаг нутгийн заншил өөр. Энэ удаагийн одоо энэ ээдрээ тайлах битүү гогцоо утсыг би ингээд аваад үзвэл одоо яадаг болоо гэж бодож байна. За, ингээд аваад үзвэл өөр хэлбэр гарч ирж байна. За, бас хана хэлбэр гарч ирж байна. За, хана хэлбэрийг дээрээс нь одоо аваад ингээд гараа юу энэ ийм хэлбэртэй хэлбэрийн дүрс гарч ирж байгаа. За, энийг одоо дүрснийхээ хоёр талыг одоо хүүхдүүдээ энэ гараараа татаад энэ битүү гогцоо руугаа хийгээд гаргаад ирье. Гэх мэтлэнгээд олон одоо ийм утсан одоо ээдрээ тоглоом наадгаа зааж сургаж бид хөгжүүлж.